энэ улсын төсөвтөө дагаж орж ирж байгаа энэ хуулийн төслүүдийг бол дэмжиж байна. Тэгээд нийгмийн даатгалын шимтгэлийг бас тодорхой хугацаанд нэлээд одоо өндөр хувьар бууруулах юм төсөл орж ирж байгаа юм байна. Тэгээд эндээс хэдэн төрөний зөрүү гарах юм. За тэгээд тэр зөрүү нь мэдээж улсын төсвөөс явах бах. Тэгэхээр сан дээр энэ хөндрөл үүсэх үү гэдэг нэг юм асуулт асууя. За хоёрдугаарт нь энэ малын хуулийн татварыг бол ахын зөвөө энэ жил улсын хурлын сонгуульд өрсөлдсөн зарцсан мемори хөтөлбөрт энэ малын хуулийн татвартай болгоно, татвар байна гэж ингэж оруулж ирсэн. Энэ бол одоо зайлшгүй болчиход байна. Малын тоо толгой бол маш их ихссэн, үүнтэй холбоотойгоор бэлчээр цөлждөг, цөлдсөн ийм асуудал. За тэгээд зуншлаг муулангууд эргээд одоо бол битүү дүүрэн оторнууд л явж байна. За ингэхээр энэ малын тоо толгоон дээр нэгтлэлт нь энэ татвартай болгож өгөөд түүнийг энэ орон нутгийн одоо санд нь үлдээж байгаа нь бол зөв. Нэг бол дэмжиж байна. За тэгээд энэ бэлчээрийн тухай хуулийн дээр энэ зөвлөлтөх санал асуулга гэдэг нэг улс төрчдийн ганц айдаг хууль. Тэгээд энэ бэлчээрийн хуулийн дээр зөвлөлтөх санал асуулгыг энэ 11 сар зохион байгуулад тэрнийхээ дараагаар хууль руугаа орё гэсэн ийм одоо концепцээр ажлын хэсэг байгуулагдаад явж байлаа. Энийг бас зөв гэж ингэж үзэж байгаа. Тэгэхээр малын хуулийн татварыг бол тэр үед нь бас дахиж уйлдуулж харж үзэх ийм одоо шаардлага гарах байхаа гэж ингэж харж байна. Өөрөөр хэлбэл тэр өөрөө энэ татвар маань өөрөө бас бүсчилсэн байдлаар за малын одоо төрлөөс хамаарсан байдлаар энэ төргээд нэлээд тийм хувилбартаа явах нь зүг баха гэж бодож байна. За авсан татвараа олон зүйл зарцуулах байх. За тэгтээ оновчтой зарцуулах хэрэгтэй. А энэ нь бол эргээд нөгөө малчтын бэлчээр ашиглалт усжуулалт. За дээрэс нь энэ сүүлийн үед энэ хөдөөж хувь дэмжих лобби бүлгийнхэн дарханд дархны аршигны зохицуулбар дээр нэг 20 гаруй хүн очсон. Ерөнхийлөгч, ерөнхий сайд, байнгын хороолын дарга нар очсон. За тэгэхээр ийшээ маш их анхаарч байгаа бах. Хөдөө орон нутгийн иргэдийн маш өндөр хувьтайгаар энэ арс ширээ малчтын бэлтгэж байгаа малын гаралтай төвхөн бүтээгдэхүүнийг яах вэ гэдэг дээр үнэхээр их санаа зовж байна. Тэгэхээр энэ хуучин бол энэ хөдөө сумд бол худалдаа бэлтгэлийн анг, тэгээд дээр нь агент гэдэг ингээд байгаад арс ширээ момыг бол бэлддэг байсан. А сүүлийн жилдүүдэд бол энэ нэг муу нэртэй change-ууд энийг найсан цашин энэ логистик бүх одоо худалдаа бэлтгэл хийдэг болсон. Тэгэхээр энэ хөрөнгөний бас тодорхой хувийг энэ юуруу түүхийн анхны шатны суман дээр байгуулах тэр одоо агент юм уу тэр хөдөөжихөн биржийн салбар байгуулах тал руу нь энэ одоо мөнгийг оруулж өгвөл эргээд бас нэлээд одоо ач холбогдолтой болох ба энэ нөгөө малчтын орлого талд бол нэлээд одоо зүв болоод явчих байх гэж ингэж харж байгаа. Тэгэхээр эхний үедээ энийгээ хөлдөрө тогтцол нь эндээс олсон орлогыг сумын хөдөөжихөн биржийн салбар, аймгийн хөдөөжихөн биржийн салбар руу нэлээд оруулаад өгвөл зүв баха гэж ингэж бодож байна. За ингээд удахгүй улсын авраг, улсын сайн малчтын шалгаруулт ингээд оны эцсээр эхлэх метрал аваад ингээд эхэлнэ. Энэ дээр тэр юун дээр шалгуурн дээр тэр тоо толгоо ярдгаа биш. Одоо энэ жилэс дөрвөтө 20 оноосоо 21 оноосоо ингээд өөрчлөлт явчихчих гэсэн санал байна. Тэрэн дээр малын чанарыг нэлээд сайн оруулдаг байдлаар энэ шалгууруудаа хийгээд явцсан зүг баха гэж нэгж бодчих. За баярлалаа. Хөрөнгө дотор сайд асуулт нэрлэнэ. За, ёо нэг л асуулт гарсан. Бус нь бол нэлээд санал юм байна гэж байгаа. Нийгмийн даатгалын санд улсын төсвөөс 2021 онд бол 490-д тэрбум төгрөгийн татаас олохоор оролцсон байна. Татаас нь. За, одоо ихэнх гүшүүл ховгийн мөнх хат асуулт. За малын тоо толгоо татвартай болох асуудал